Ардсан намын одоо Христ хууль эрх зүйн шинжлэлээс ухарч байна гэж хэлж байна. Ухраагүй. Яагаад ийм болцсон юм? Нөхцөл байдал хий юм болгоцсон юм. Түүхэндээ анхудаа ийм тохиолдол бий болж байна. Энэ ардсан парламент бий болсноос хойш. Хуулиа ёсчиж батлахгүй их урлан тартсан. Ийм нөхцөл байдал үүсэж байгаа тохиолдол анхудаа бий болж байгаа. Энэ нөхцөл байдлыг зохицуулах зохицуулалт бас алга байна. А тэгэд өнөөдөр энэ нөхцөл байдлаас ч болоод энэ хууль хэрэгжих боломжгүй болчиход байна гэдгийг цагаан дээр хараар бичээд үндслүүдийг тодорхой үндслүүд бүгдийг гаргаж хэлж яхад өдр болгон өөр өөр шалтгаан шалтгаан өөр өөр тайлбар хийж ингэж хүнийг бас тэгж доромжилж гүтгэж болохгүй та. Яагаад ийм болчиход байгаа юм гэж? Өмнөх их хурл батал чадаагүй. Өмнөхөр эрүү зөрчлөөг 2015 оны 12 сард баталсан. Энийг дагаж энэс салшгүй нэг гэсэн нэг зоосны нэг хоёр тал болсон тийм үү? Энийг дагаж хэрэгжүүлэх ёстой эрүүгийн байцаан шийдэх хууль болон одоо холбогдох бусад хуулиудыг шүүхэн шийдвэр гүйцэтгэх хууль тэгээд тэр цагдаагийн байгууллагын тухай хууль олон хуулиуд байж байгаа. Энэ хуулиудыг хамтдаа нь батлааг ёсчлоог энэ энээсээ болоод энэ хуулийг сурталчлах, хуулийг дагуу сургалт явуулах, бэлтгэл ажлыг хангах гэм үү? Бололцоо боломж үрдсэнг. Энэ нөхцөлөд хэн бий болгосон юм? Энэ нөхцөлөд яагаад бий болцсон юм? Энийг би одоо эргэж ярьмааргүй л байна л та. Гарцаа авахгүй юм нөхцөл байдал бий болцсон учраас энэ хуулийг хэрэгжүүлэхийн тулд хойшлох шаардлагатай байна л гэж хэлж байгаа. А хэрвээ энэ хуулийг хэрэгжүүлэх гэж бодож байсан бол тэр улсын 2016 оны төсөвтөө 1000 шүүхэн шийдвэр гүйцэтгэхийн зөв оромтоог 1500-аар нэмэгдүүлээд сален хөлс бусад урамшуулал шийдээд төсөлтөнд суулгачихгүй яасан юм. Тэр 90 тэрбум төгрөгөөр 21 аймагт хаалттай болон нээлттэй тэр шорон барих мөнгөө суулгаад бариад байгуулчихгүй яасан юм. А тэгээгүй байж өнөөдөр одоо юу гэдгийг 100 задгаа 60 хагархаа явж ирчихэд өнөөдөр одоо нөгөө талд нь хитрхи одоо улс төрж чинь хитрхи одоо хүний эрх зөрчиж чинь гэдэг байдлаар матрийн нулимс унгаадах хэрэггүй хэрэггүй